Болж байна шүү, болж байна шүү. Немка юу. За. Одоо энэ урлагийн үзлэгээс Анагаахын одоо энэ төлөөлөл одоо чи наат үзүүлбэрээр л авч гарах юм байгаа шүү дээ. Чи тэр бусад оюутны зөвлөлийн дуу хуурай бэлдэж гэнэ үү мэдээ тэр Мөнхсайханыг дуу даатгаарай. Аа яа. За, Анагаахын салбарт олон жил багшилж байна. Олон сайхан алтан гартай эмч нарыг төгсгөлөө. Энээс илүү буян гэж хаана байх вэ тэр юм? Энд нэг анги байна. Аа. За, сайн байцгаана уу? Сайн, та сайн байна уу? <laughs> За, яах чи яваа хүмүүс билээ? Аа, өвөө. Аа? Автобусны билет авах гэсэн. Автобусны билетийг эндээс авдаггүй шүү дээ. Тэр деканы өрөөнөөс очиж ав заа юу. Аа, за. Хөөе хөөе. Та хоёр нөгөө нэгдүгээр курсын оюутнууд уу? Тий. Мм. Хаанаас ирсэн? Баянхонгороос. За. Багш нь нэгдүгээр курсын оюутан болгоноос нэг асуулт асуудаг юм л да. За, өндрөөс нь асууя. Миний хүү ер нь яагаад эмч болъё гэж бодсон бэ? Яасан? Мэдэхгүй. Аа? Би бол ёстой энэ талаар бодоогүй юм байна. Зүгээр би өөрөө нөгөө их цагаан өнгөнд их дуртай л да. Тэгээд би өөрөө нэг тараг уугаал тэгээд би юу яриа явчих би. Юу гэнэ? За. Жижигхэн хүү яагаад эмч болъё гэж бодсон юм? Аа, би нөгөө манай сумын эмч Баатар намайг тарихдаа аймаар өвтгөж тарьдаг байхгүй. Одоо намайг төгсөө очихоор тэвхэртэй гарцсан байна. Тэгээд би очиж өшөөг авнаа. Хой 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 нүгэл хой. Тэгэж ярьж болохгүй шүү. Эмч гэдэг чинь цагаан нөмрөгтэй бурхад гэсэн үг, ойлгосон уу? Одоо бид хоёр бурхан уу? Тэгэлгүй яах вэ? Тэгээд ээ бурхан бол. А өвөө. <laughs> За. Нэг зүйл асуух гэсэн. За. А тэр нөгөө задлан хийх хүний сургуулиас тавьж өгдөг юм уу? Өөрсдөө олж ирдэг юм уу? <laughs> За, ер нь бол өөрсдөө л олно доо. Өө, одоо нөгөө Должийг чи би муу байсан яасан бол? Юу ч гэсэн залгаал үзье. Хой хой нүгэл гэм нүгэл гэм хой. Яасан тоглоом даадаггүй хүүхдүүд вэ? Яв, автобусныхаа билетийг ав. Яанда яа. Эхэндээ ч оюутнууд юм ногоонороо л ирдгийн. Алстаа мундаг эмч нар болно. За багшаа бүгдийг дуудчихлаа. За, сайн байна. За, та нарын тэр нэг урлагийн үзлэгийн дуу хуур сайхан бэлдэж гин үү? Бэлдэж байна багшаа. За, хөөш Мөнхсайхан. Аа? Би одоо чамаас нэг юм асууя. За. Чи одоо энэ Анагаахын сургуульд энэ хэдэн жил сурах гээд байгаа нөхөр вэ? Үгүй яах вэ? Хөөхгүй сурч хийх ажилтай биш. <laughs> За. Босооч чи нааш дээрээс. Яасан? Өр ширэнд орох чинь дутаад байгаа юм хаашээ. Ширээн дээр суухаар өрөнд орд юм. Тэгэлгүй яадаг юм чи. Хүү лавхан суугаад авъя. Яаж байгаа? Шавь нэг банкнаас зээл хөөцөлж байгаа. За. Зээл чи өрөө шүү дээ. Өрөнд ороорой, өрөнд ороорой, өрөнд ороорой. <laughs> Тийм байгаа зү. Тийм биш тийм чи. Хөөбэ. Яаж байгаа юм? Цалингийн зээл бүтэг. <laughs> За хөөш. Аа. Тэрнээс гадна багш нэг юм ярья. За. Нүүр ам судлалын Жижгээ гээд нэг нөхөр байна. Тий. За, тэрийг жоохон хичээлдээ анхаар гэж хэл заяа. Юм юмнаас хойш чангаас. Эй. За, юу вэ? За. Сайн байна уу багшаа? За, Сайн байна уу? Сайн уу багшаа? Сайн байна уу багшаа? Яа, на энийг харахаар цагаан нөмрөгтэй чөтгөр шиг харагдаад байна юм. Яагаад вэ багшаа? Үгүй чи одоо хичээл номоо сайн уншил та чи. Уншиж байгаа шүү дээ багшаа. Би өглөө өдөр орой байнга л уншиж байгаа шүү Үгүй тэгээд яагаад тэр асуулт хариултан дээр унаад иддэг юм бэ? Алив би чамаас нэг асуулт асууя энд хариулаад. За. За, хүний шүднээс хамгийн сүүлд ямар шүд ургадаг вэ? Оо наа чи амархан шүү дээ багшаа. За. Хамгийн сүүлд хиймэл шүд урганаа. Яанда яан. Одоо захирал чиний тухай ярина гэсэн. Дотроо залбираад байж байгаарай чи. За. Чи одоо төгсөхгүй нь байна шүү дээ. Аятайхан гаж. Өш. Өнөө өрөөнийхөө дууг үзэх үү хэдүүлээ. Үүш тэг урд тийш дуугаа тийш. За тэгье. За тэгье. Ямар дуу билээ? Төрсөн өдөр эхлэв. Тийм шүү дээ. 3 и Өнөөдөр чиний хорвоод мэндэлсэн өдөр, үлгэрийн цэнхэр орчлонд ирсэн энэ өдөр, найз бай, амрагч бай, бид бүгдээр адилхан. Бид нэгэн үед нүүр тулан уулзжээ. Е е тэгээ байна энэ. Яасан бэ? Яагаад байгаа юм бэ? Би хоолой салгаад дуулж штэ. Та нар яач вэ? Үндсэнгөрөө дуулж ил та. Чиний салгаж байгаа хоолой чинь төөр тэнд салаад байна мэдэв. Өө, тийм хол салаад байна уу? Чи ерөөсөө энд битгий оролц аа. Битгий яа. За, дараагийн дуу нь ямар дуу лээ? Ээжийнх штэ. За 3 и Дэлхийн ертөнцийн хамгаас хөөрхөн тандаа төрсөн өдрийн мэнд хүргэе ээжээ, орчлон хорвоогийн Насар тандаа Жаргаж яваарай миний ээжээ. Яа. Чи яагаад байгаа юм бэ? Яаж? Яач вэ? Би хоолоо салгаад дуулж штэ. Та нар харин яагаад байгаа юм бэ? Чи ингэж хоолой салгадаг чамд хэн зааж өгсөн? Өөй, заагаад байгаа юм байхгүй. Би байгалиасаа төрсөн байхгүй юу? Хоолой салгана гэдэг чинь байна штэ. Үндсэн өнгөрөө дуулаа явж байхад нь хажууд нь шал өөр өнгөөр дуулахыг хоолой салгах гэж байгаа байхгүй юу? Чиний тэр шал өөр өнгө чинь шөөв шал өөр өнгө болоод байна заа юу? Йоо, чи яасан юм ойлгохгүй. Би тэгж ярих юм бол соёл урлагийн их сургуулийн эстрад дуулаачийн ангид шалгалт өгж явсан хүн шүү бас аа. Та сүйстүү. Тий, шалгалт өгч ирсэн чинь нэг багш нэгээ сонсч ирсэн үү? Хаа гэж орж басна. Хөөе хүүхэд минь чамд заах юу ч алга. Эндээс гар дураараа дүүлэн нис гэж байгаа юм чинь намайг. Аймар. Энэ буруу ойлгочихсон юм байна шүү дээ. Шал буруу. Чамд заагаад юу ч сурахгүй яв гэсэн үг байхгүй тэр чинь. Үгүй дээ, миний амын хэсэг биширсэн байхгүй юу? Би бол угаасаа ер нь төрөлхийн юм сайхан хоолойтой. Би бол ямар л бол ямар дууг хоолой салгана заа юу. Ээжийн, аавын, хүүхдийн, хайрын, зохиолын Чи ямар ч дууг салгах уу? Ямар ч дууг салгана. За тэгвэл энийг салгачих. За. Балиар юм чи салгачлаа шүү дээ. Наа чи салгаад байгаа юм шүү. Чамд уртын дуу салгах гэж хэн заасан юм бош? Өө би сая өөрөө бодоод олчлоо өө. Яа, ээ. Балиар байгаагүй юм чи. Йоо, уртын дуу салгалаа шүү дээ. Найз нь тэр шүлгийг мартчихад байгаа юм аа. Өө. Юу билээ? Амьддаа бие биенээ хайрлах хүмүүсээ алив сайхнаа бусдаас битгий харамла. Хэрэггүйн зэвээр зүрхийг минь бүү шархлуул хэн нэгнийгээ харанхуй нүх рүү битгий түлхээрээ. За жижиг хогч шүү аа. Йоо. Яагаад байгаа юм чи баламж шүлэг салгаа хийчлээсэн чи. Тэгээд биш чинь. Тэглээ шүү дээ, би шүлэг салгачлаа шүү дээ. Би ер нь шүлэг салгаж байгаа анхны хүн баха аа. Чи зүгээр бай тэхүү. Зүгээр бай тэхүү. Яа. Би чамаас гоё битгий тэхүү. За. Йой. Би ер нь амнаас авиа гарах юм бол салгах юм байна дөө аа. За би шүдний эмчээ боллоо. Хоолойны эмч боллоо. Яа угаас. Манайхаа. Төрсөн өдрийн. Аа. Swipe my card, then I do the nae nae. You talking to a lady? I want a Kanye, yeah, not a Ray J. So that's a no-no. I'm a Maybach and you's a Volvo. This convo beat like Dre, ay. I already know what you're trying to say. Said you about a За гоё манай ангийнхаа. Хүү эний чи энэ чигээр нь бунхан дээр байж тавьчмаар юм шүү аа. Цэцгийн баглаа болсон явж штэ. Харин тий амьд хүргэлтийн цэцэг байгаа үсттэй. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday dear Гэрлээ. Happy birthday to you. Чи болжооч хөөш. Йоо, чи яасан юм ойлгодгүй юм бэ? За болио болио. Баярлалаа найзуудаа. Ямар гоё юм бэ? Би ер нь бодлоо л доо. Үгүй яагаад ер нь төрсөн өдөр гэхээрээ эзэнд нь бүгдээрээ цэцэг өгнө гэж. Эзэн нь өөрөө тэр өдрийнхөө цэцэг нь байл та тийм биз дээ. Үнэхээр гоё харагдаж. Баярлалаа. Тэгээ би нэг гоё арга бодож олсон. За. Өнөө орой миний төрсөн өдөр дээр та нар ирэхдээ дэлхийд алдартай киноны гол дүрийн баатрын дүрд хувилж ирнэ. За. Юу гэсэн үг? Жишээ нь алдарт Малина кино байдаг штэ. Айгу царайлаг хүүхэн нөхөр зэрэгт явцсан чинь нөгөө хотын нь бүх залуучууд нүдээ унагаал авхаан дээр нь гарч ирээл үснээс нь чирээл зодоол аймар гоё. Гоё ухтай байд юм. Үгүй харин аймар кино. Ингээл Малина ингээл хотын гудамжаар аймар гоё алхаж идэг байхгүй юу? Ингээл алхаал. Тэгэл бүх залуучууд нүдээ унагаагаал. Тэгэл Малина мэдч мэдээгүй царай гараал гараа зүвх рүүгээ оруулаад янжуур гаргаад ирлээ. А юу энэ? Аа. Ойлгомжтой. Ойлголоо. За за. Мань өнөө орой Малина болъё. Тэгвэл миний төрсөн өдөр муухай болно. Хын тоглож байна, тоглож байна. Гоё. За жижигэн. Гоё юм аа. Оо багшаа. За захирал чиний талаар ярьж байна. Ямар ч байсан чи хамт олонтойгоо төгсгөн юм шиг жоохон хичээгээд өгөөрэй. Багшаа өнөө орой таныг чинь. Үгүй чи одоо юу вэ нэ? Сүх чанчны хөшөөнд тавьдаг цэцэг үү юу вэ чи хөөе? Харин яг тэгж харагдаад байгаа. Та цаанаас нь барьж. Цэн цэн. Яг ингэмээр байгаа байхгүй юу? Би тэгвэл ястай гоё харагдаж байгаа юм байна да. Багшаа өнөөдөр миний төрсөн өдөр. За баяр хүргэе. Баярлалаа. Би тэгээд амьдралдаа анх удаа төрсөн өдрөө тэмдэглэх гэж байгаа. Тэгээ өнөө орой таныг би албан ёсоор урьж байна. Би болох юм уу? Болно шүү дээ. Та миний бас хайрлаж хүндэлж явдаг багшийн нэг байхгүй юу? За, баяр. Яг гоо тэр нь ч яг үл гол нь бас бэлэг сэлтэй мартваа. Төрсөн өдөр чинь бэлэг чухал шүү дээ. Тийм биз дээ багшаа? Одоо төрсөн өдөр Тийм шүү дээ. Та нар өнөө орой ямар дүрд хувилах гэж байна? Өш. За нээрээ орой дүрээ бэлдъе. За, чи ямар дүр тоглох гэж байгаа юм бэ? Орой сюрпризтэй л байя л даа. За, орой уулзъя. За, орой уулзъя наац. За, хурдан орой болоосой тий. Яа, Банжа, чи орой яах юм? Орой юу? Тий. Манайхаан. Энд шинээр нэгдүгээр курст орсон гэнэ. Тагийн хоёр хөдөөний юм явж байна. Оо, гоё. Танилцах гээд дуучлаа. Ороод ирээ. Энэ нөгөө жигмэд тогмод хоёр гэдэг шиг юм байна. За, сайн байцгаана уу? Сайн та сайн байна уу? Па, яаж мэндэлдэг гэнэ? Аа. Цээж барьбал тэр цэцэг өлгөцөг байна гэж чи ярьж шít. За, энэ сургууль шинээр орж байгаа юу? Тий. Аа за. За, аль нутгаас ирсэн? Баян онгороос. Баян онгор чи хаана билээ? Өвөр хангайн цаана. Говьалтай наад талд. Дунд нь гэсэн үг үү? Тий. Би нэг зүйл асууя. Одоо Улаанбаатараас Баян онгор руу явбал яаж явах вэ? Багшийн дээд дээрээс даргаа ороод Баян онгорын унаанд суугаад Адар лүн сан сансар өвөр хангай хайрхан дулаан нарийн тээл Баян онгор. Яс хөөрхий юм бэ чи. Чи мартахааргүй бол зааж өглөөд байна. За, Улаанбаатарт хаана амьдарч байна? Хайласт. Хайласт руу чи яаж явдаг вэ? Нөгөө юу штэ? Багшийн дээд дээрээс суугаад дөрөвдүгээр дэлгүүр 100 айл, есдүгээр дэлгүүр 32 17 15 давхар 84 дунд буудал хаан банктай эцэс дунд буудал төрийн банктай эцэс. Энэ хоёрыг шашны сургуульд авчирдаг юм биш үү? Хангад ном уншиж байгаа юм шиг авч штэ чи. Яагаад заавал юу багшийн дээд суугаад байдаг? Өөр газар сууж болохгүй юм уу? Болохгүй. Яагаад? Би тэр ер нь хаашаа л явна, ерөөсө багшийн дээд дээр л очино. Тэгэхгүй бол төөрнө. Миний хоёр дүү хэсдүүдх юм байна да. Ясааха? Багшийн дээд нүүцсэн шүү дээ нөгөө. Ээ хүүрээ. Одоо яана, буурин дээр нь очиж байж ах уу? Ахаа хаашаа нүүсэн юм бол? Мэдэхгүй, хайласт руу гэсэн баг. Оо, юм доо. Үхсэний чи яндоо. Яасан? Хайласт руугаа яаж очих юм? Ээрээ. Яана? Юу гэж нүүж идэм бэ? Нүгээгүй юм уу? Тоглосон яах нь? Йоо, багшийн дээд нүүчүү тэгээд дуусаа бид хоёр. Яана, тэр багшийн дээд чинь нүүхгүй заа юу? Та хоёр чинь яасан хөөрхөн юм бэ? Ялангуяа наад талынх нь хайр эгдүү хоёр зэрэг хүргээ аячих юм аа. Чам руу хандраа явцсан шүү. Дээд курсын анаа нялх ногоо зулгаал гэж. Чи нялх ногоо. Нялх но. Та хоёрын юуг нь зулгаах вэ дээ? Энэ сургуулийн хамгийн хүндлүүштэй оюутны нэг шүү. Бас их зүйл санах нэ. Та хоёр урд нь Улаанбаатарт орж ирж байсан үү? Үгүй. Шаа удаж үзсэн үү? Үгүй. Найз охинтой юу? Үгүй. Өлсөж гин үү? Тий. Би чи ёо. Чи барьж идэх гэж шүү дээ чи. Хөш. Та хоёр тариа хийж үзсэн үү? Гүү. Задлан хийж үзсэн үү? Гүү. Наркоз хийж үзсэн үү? Гүү. Өлсөж гин үү? Тий. За больё больё больё. Ахаа та битгий ингэж зовоогоод байдаггүй. Яг хоол өгөх гэж юм шиг асуугаад байгаа юм. Гэрлээ. А? Төрсөн өдөртөө урьчаач. Хөгжилтэй л юм шүү дээ. Өнөө ганц өдөр ч гэсэн гэдсэн затгалаа гэл. Тэгэж. Нэрээ хөөрхөн ч юм уу? За. Эгч нь та хоёрыг өнөө оройн төрсөн өдөртөө албан ёсоор урьж байна. Нэр нь үү? За. Нэрээ. Хаана болох юм? За байзоо. Hollywood Disco Bar. Аа. Энэ ойлгоогүй. Хаана гэсэн? Хавийн. Hollywood Disco Bar. Эгчээ, тэр чинь багшийн дээдээс хаана байдаг юм? Худлаа худлаа. Эгч нь ер нь төрсөн өдрөө гэртээ ч тэмдэглэж магадгүй. Танайх хаа байдیں۔ Хайласт. Ямдаа. Худлаа худлаа. Сансарт. Сансарт. За, энэ хоёр маань нислээ. Багшийн дээдээс пуужин явд юм уу? Одоо явуулъя да. Ашгүй дээ. Йой, хөөрхөн штэ. За, тэгээд Орой уулзъя. Гол нь бэлэгсэлтээ мартав аа. Every day is payday. Swipe my card, then I do it. Чи наадахын дагаад багшийн дээдээс өөр газар руу явчвал яах юм? Яа, бадаа. Нааш. Сонин болгодог шүү дээ. Ах нь хоёр дүүдээ тусалнаа мэдэв. За. Утасныхаа дугаар өгч. Яриад ах нь хаава газраас нь очиж гурван хамтдаа очиж ойлгосон. За баярлалаа. Утастай биз дээ. Багшийн дээдээс нэг утас авсан. За тэр утасныхаа дугаарыг энэ 103-д оруулж ирээ өгчээрэй мэдэв. За. Төрсөн өдөрт ирэхдээ үзсэн киноныхаа баатраар хувцаслаж ирнэ шүү. Чи ер нь кино үзчихсэн үү? Ганцхан л кино үзсэн чи. Би мал гэсээр бас ганцхан л кино үзсэн. За тэрүүгээр хувцаслаа. Тийм шүү дээ. Одоо өөр яах юм? Жолоо. Тоонд гэрт толгой холбож, тостой тогоонд шүд холбож, биш ээ. Тостой тогоонд баг нь холбож. За бэл. Жолоо. Аа за. Дуудсан уу? Ой януучлаа. Би чамтай нэг юм ярих гэсэн юм л да. Аа за. Ажил болохоор ярилцаа гарахгүй байна. Бид нар 5 6 жил хамт ажиллаж амьдарсан байна. Нэг нэгээ бас тодорхой хэмжээнд мэдэрч ойлгосон байх аа гэж бодож байна. За. Тэгээ би чамд нэг юм хэлэх гэсэн юм л да. За. Жолоо. Э. Суух уу? Сууя. Э. Хоёулаа суух уу? Хоёулаа сууя. Тийм ээ, хоёулаа сууя. Би яг юу гэж хэлэхээ сайн мэдэхгүй байна л да. Жолоо. Өнөөдрөөс эхэлж чи энэ ажлыг хийхгүй. Оо та намайг ингэж халчиж байгаа юм уу? Халчихсан уу? Биш ээ, би буруу яриад байна л да. Чи цалин авахгүй. Биш ээ, би буруу ярьж байна. За бас тэгэхээр чи ойлгохгүй би чи Үгүй. Үгүй чи энд байна. Ажил хийхгүй гэхдээ энд байна. Үгүй болохгүй шүү дээ. Би чи ажлаа хийгээ тэгээ цалингаа аваад охиноо тэжээхгүй бол охин маань их сургуульд орсон. Одоо төлбөр нь нэхэгдээд болохоо Би тэр тухай ярих гээгүй юм л да. Тэр нэг юу асуудал биш л дээ. Юу чи над руу битгий хараад бай. Би харахаар нөгөө өөрийгөө ойлгуулж чадахгүй байна л да. Аа. Би яг юуг буруу хийсэн? Чи юу ч буруу хийгээгүй. Би ажлаа уг нь сайн Сайн хийж байгаа. Яасан юм бол доо? Жолоо. Би чамд утас чинь дуугарчлаа. Тий, авчих уу? Тэг тэг аав. Байна уу? Юу гэж байгаа юм? Хүүшээ, төрөх болчихсон юм уу? Аа, ус нь гарцсан. Хүүшээ болохгүй штэ буцаагаад хий. Үгүй буцаагаад хийх нь юу яа? Эх чинь одоо яваад очие. Тий, за. Яана болохоо байлаа. Манай нөгөө хажуу хашааны Долгор гэдэг охин байдаг байхгүй. Жирэмсэн байсан зайлуул. Тэгээ нөгөө ус нь гараад бүр болохоо байлаа гэнэ. Одоо би очихгүй болдгоо. Хүн чинь байхгүй да зайлуул. Тий, аа за. Би 2 секунд. 2 секунд. Би чамайг ерөөс удаахгүй. За тэгээ за. Өө яана баларсан юм бэ гэсэн. Жолоо. Би чамд хаалга. Харин тий. Жонгол. За. Намрын узнаа бугын урмдахыг сонсоорой, намайг ухаачихыг үз гэж ээж минь та урт наслаарай. Энэ хорвоод тээж төрөлсөн ээж тандаа хайртай билээ. Үү! Баяр хүргэе. Үү! Юу ээ? Чи одоо юу хийгээ яваад байгаа юм бэ? Наад цэцгэндээ боогдож үхлээ шүү дээ. Хичээл мичээлдээ явж байгаа юм чи. Ээжээ та яасан муухай мэдрэмжгүй юм дээ. Хүн гаднаас амьдараа цэцэг болоод гоё цэцэг бариад ороод ирж байгаа чинь вау, миний охин ямар гоё харагдаж байна. Өнөөдөр ямар өдөр яасан easy вау гэлтэй. Төрсөн өдөр болчхоод байх чинь. Хүүшээ нээрээ тийм биш энэ чинь нээрээ төрсөн өдөр нь болсон биш. Вау! Миний охины төрсөн өдөр болсон биш. Яасан easy вау! Төрсөн өдрийн мэнд хүргэе болж гинөө. Ахаа гоё болж байна. Баярлалаа. Үгүй харин ээж нь ажил ажил гэж мунгинж явсаар байтал юу хийдэвэ? Өө төрсөн өдрийн мэнд. Ээжээ мэдэж байгаа юм уу? Би бүр таныг ёстой надаа ингэж цэцэг өгнө гэж бодож явсангүй. Та үнэхээр мэдрэмжтэй ээж юм аа. Вау, баярлалаа. Болж гинөө. Болж штэ. Баярлалаа. Ээжээ, өнөө орой энгийн заа. Юу өнөө орой вэ? Наа чи бүр болохоо байж байна. Чи хөдлөх гэж байна уу? Тий, одоо хөдлөе. Шаардлагатай бол надад утсаар яриарай. Тэгээ тэгээ. Сайн байна уу? Аа, сайн байна уу? Та ажилдаа яваагүй байсан юм уу? Ямар гоё харагдсан. Харин гайхалтай сайхан харагдсан шүү. Иймэрхүү мэдрэмжтэй байл. За. Баярлалаа. Өнөөдөр их онцгой өдөр л дөө. Өнөөдөр миний төрсөн өдөр. Төрсөн өдөр үү? Ямар сайхан баяр вэ? Төрсөн өдөр. За баяр хүргэе. Та надад ийм гоё цэцэг өгч байгаа юм уу? Баярлалаа. Би таныг надад ийм цэцэг өгнө гэж бодсонгүй. Вау, баярлалаа. Наа чи ёстой гоё мэдрэмж шүү дээ. За би ингээ явъя та. Тий. Оо, миний охин чи энэ хорвоогийн хамгийн мэдрэмжтэй охин байхгүй юу? Тэгээ ээжигээ явах гэж байгааг мэдээд л хүрээд ирж байгаа. Тэгэхээр миний оронд ээжээ 2 хоног ажил хийнэ. Тэг шаардлага байхгүй л. Тийлгүй яа тийм чинь. За явлаа. Ээжээ. Үу ээж. Ингэж болохгүй штэ. Та юу яриад байгаа юм бэ? Юу гэсэн үг юм бэ? Нөгөө Долгор эх чинь бүр усанд гараа болохоо байж ээж нь очихгүй болохгүй. Одоо ээжийнхээ оронд хаашаа ч гарахгүй энэ ч 2 хоног ажил хийнэ. Ойлгосноо? За би яваад. Болов штэ. Ээжээ та үнэнгээсээ яриад байгаа юм уу? Төрсөн өдрөө яаж тэмдэглэх гэж байна? Ханхаа зөндөө хүмүүс урьсан байдаг төрсөн өдөр баларлаа. Ямар ч асуудал байхгүй ах нь туслана. Нааш яв. 3, 2, 1, go! Ядаа чи нэр арай адилхан уу? Адилхан байна уу? Аймар. Найз нь утсаа замбаарлаа, хувцсаа баркаатлаа гэж байгаа шүү дээ. Болж штэ. Би ямар вэ? Чи Юу хий гэж бүрслээ байгаа шүү дээ. Хөө. Би чамайг чи үүхгүй юм байх гэж бодоод шээ. Хөш би харин Брюс Лигийн оо гэдгийг яаж хоолой залгах вэ? Балаараад байгаа чи. За дараагийн зочид тоглолцгаая. Энэ бол Алуур Шинглээ. Түүний охин Матилдагийн хамтаар. 3, 2, 1, go! За Jack Sparrow. Ямар вэ? Bruce Lee. Ямар адилхан байна уу? Адилхан байна уу? За ямар вэ найз минь? Тэр кино чи та хоёр тоглосон юм шиг. За бараг л та. <laughs> Адилхан болж юу? Аймар. За. Хөш чи юу болсон юм бэ? Танихгүй нүү? Яаж мэдтий? Хүн алз. Аа? Хүн алзаа. Хүн алз кинон дээр ингээл найз охиноо шүүрэл нисдэг штэ. Тий. Тэгэнгүүт нэг цэцэрлэгт баг сууж тэр маань байхгүй. Тэр чи мэд юм бэ? Тоглосон юм аа. Хувцас олдгоо найз нар өнөөдөр DJ заяа. Аа за тэгээд өнөөдөр хэдүүлээ цөм авнаа. Бот авнаа. Багш. Аа. Багш аа. Алах нь ой. Аа. Вау. Вау. Йоо. Йоо. Эй! За ямар вэ багш? Та чи харин залуулаг сэтгэлгээтэй биш дээ. Манай Брюс Лигийн өвөө. Овоо төгсгөөрэй. Оо. Оцмаа. Оо. Гоё юм өгсөн. Гэрлийнхээ үнэн сак байгаас та. Арай Гоё юм аа. Арай дэндүү. Яван юм аа. За баларс. Яав. Нөгөө хайлаасны хоёр чи ирж. Гоё байна уу? Энэ арай гаригаа андуурсан уу? Юун баавгай эмгэн шулам хоёр байж. Биш ээ, Маша баавгай хоёр шүү дээ. Аа нөгөө хүүхэлдэйн кино юу? Тий. Чи маш юм уу? Тий. Ямар өтөл царайтай маш юм энэ. Энэ их зовлон үзсэн маш байна. Аха тэр яг хоолоо идье. Болоогүй. Эхлээд хоорондоо танилцацгаая. Багш. За би хэн бэ? Өдөр сургууль дээр байсан багш байна. Биш ээ, биш. Ямар киноны дүр вэ? Ногоон нүдэн лам. За, намайг таньж байгаа юм дээ. Аа, толгой дээр байх хог овоолсон нэг хотны хажууд байдаг мануухай. Юу вэ? За, би хэн бэ? Ларва. Ларва. Ларва гэж юу? Шар өт. Арай ч тийм өтөхтэй. За, хоёр дүү. Би тэрийг бол таньж байгаа зү. Аа, мэдэхгүй нэг сохор өвгөн гуйлагч охиноо дагуулсан л явж. Чи юу яриад байгаа бэ? Энэ хар л даа. Би сохор биш үү? Сайн хар. Аа, хоёр гомо. За, над амаа мэдж ярина шүү. За. Манайхаан. Төрсөн өдрийн эзэрлээ. За, Өнөөдрийн хамгийн хүндэт зочин төрсөн өдрийн эзэн Лугийн ээ. Лугийн ээж ирлээ. Тийм ээ. Би бол Univision-ийн 803 дээр гардаг HBO-ийн хийсэн Game of Thrones киноны гол дүрийн баатар Лугийн ээж билээ. Яа. Үу ээ, хүүхэдтэй хүн би биш үү? Хүүхэд нь луу жилтэй юм байна. Энхрий бяцхан үр минь ээж нь ингээд явлаа. Хүүгээ нь том болохоор дүүлэн нисэж олон олон боолуудыг чөлөөлөх болно. Гоё манай ангийнхаа. За хардаа. За, ямар вэ? Йоо, та нар ямар гоё болсон юм бэ? Ямар гоё. Багшаа, та ёстой гоё байна. Чи гоё байна. Аа, гоё байна уу? Та нар ёстой гоё байна шүү за. За. За, тэгэхээр ингэнэ. Багш төрсөн өдрийн салхийг хагалж өөрийн бэлгээ гардуулна гэсэн. Хөөх, ямар гоё юм. Юу вэ? Лугийн өндөг. Ба, манай багш чинь харин ч хамгийн мэдрэмжтэй юм биш үү? Вау. За байз, эний чи одоо. Төөрч учирсан төрсөн үр минь үү? Энэ ч одоо юу төрүүлдэг хүүхэн бэ? Газар байна. Баярлалаа багшаа. За, тэгэхээр одоо дүү нар бэлгээ гардуулна. Оо, авид. Ай. Аха, та нөгөө нэг дин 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 гэдгийг энэ дээр дараад наадах битгий. Энэ дээр байхгүй ах намраа хэлчих мэд үү. Сюрпризтэй байж тээ. Тийм байна. Би чамд хайртай. Эхэллээ. Дин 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 дин. Тарлан хайрхны. Ой ой. Юун тарлан хайрхан болоо явчих. Ариун ариун гээд эхлээч. Дин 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 дин. Ариун хай. За бодъё бодъё. Хайрханаасаа салахгүй юм байна. Би Луут хоёрыг хайрлаж явна. Баярлалаа. Яг гэж байгаа. Цаанаасаа. За. За, задлаарай. За. За, юу харъя. харъя. За, задлаа харъя. Арай арай арай. Харъя л даа. Яа! Хоосон биш тийм чи. Хоёр чихэр байсан чи авцсан биш үү? За, зүгээр байгаарай чи. Би юу гэж авч байна? Хотлаа. Сюрприз. Биш ээ. Шиприз гэж. Тий шип юу яриад байгаа чи? Юу гэнэ? Энэ чи юу юм? Сюрприз наваа. Сүүн бөгж. Төрсөн өдрөөрөө нөхөртэй болчлоо. Цэн цэн цэрэн цэн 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 цэн. Хоосон биш тийм. Наа дотор чинь сэтгэл байгаа маа. Үүрд хадгалж яваарай. Сэтгэлээс илүү үнэтэй бэлэг гэж байдаггүй маа. Хоолндоо оръё. Хайрцаг дүүрэн сэтгэлийг чинь хариуд хоол өгье дөө. Нааш. За, ганц бүжиглэчхээд хоолндоо орцгооё. Тий. За, тэгээд нэг ая тавиад. Яа, гоё шүү мөхөө. За, багшаа бүжиглээ. Багшийг урьж байна. За, багшаа бүжиглээрэй.. 5년만 기다려, baby. Яасан бэ? Юу вэ? Юу юм бэ? Хэн бэ? Манай ангийн Янжмаа юу? Юу яриад байгаа? Энд юу болоод байгаа? Төрсөн өдөр. Юу төрсөн өдөр вэ? Энэ аль эзэн хаав вэ? Аа. Гэрлээ зарцж ирлээ. Тэгээд энэ төрсөн өдрийн юу чамд таалагдж байна даа? Хоол нь. Өөр? Хоол нь. Хүүе. Цааш. Хөө эмгэн, хөө эмгэн. Яава. Маша малаа наашир. Гэрлээ миний охин. Уучлаарай. Би одоохондоо Луугийн ээж байна л даа. Луугийн ээж миний охин. Луугийн эмээ юу? Юу яриад байгаа? Энэ одоо юу цуглуулад юу хийгээ байж байгаа юм бэ чи энэ? Явцгаа. Үгүй би багш нь. За. Ээжээ намайг уучлаарай л даа. Таны ээж юм уу? Хадам ээж чи юм шүү. Ээж ийш ор цайз сүү уугаад. Миний охин яаж байгаа юм чи? Би чамайг 2 хоног энэ чи миний оронд ажил хийгээ байж гэж байгаа. Манай ангийнхаа намайг уучлаарай. Энэ манай гэр биш л дээ. Манай ээж энэ гэрийн үйлчлэгч нь хийдэ. Энэ айл эцэр За төрсөн өдрийн гайхамшигтай сайхан болцоож байна уу? Хүүшээ маашаа бавгаа. Яасан хөөрхөн юм бэ? Аймар адилхан байж тээ. Аа? Сайн байна уу? Сайн байна. Юуг нь дарч вэ? Хайлаастынхан хоолдоо. Битгий орилоо айлын эзэн ирсэн байна. Та энэ гэрээ эзэн үү? Тэ би энэ гэрээ эзэн байна. Уучлаарай хаа. Өнөөдөр миний хувьд их онцгой өдөр байна л даа. Та нар миний амьдралын гэрчүүд боллоо. Аа, бас сэтгэл. Сэтгэл, итгэл, хайр бүгд багтсан. Жавхлаа. Аа? Чи миний гэргий болооч. Гэрийн эзэн зарцдаа дурлаад тэнэгт. Ямар гоё юм бэ? Юуг нь бодд юм бэ ээж авал та байж л та авах гал юм шүү дээ. Йой. Миний төрсөн өдөр зүгээр л алаа аялаа. Аймар. Гэрлээ. Би чамаас гуйж байна. Чи миний охин болооч. Хядай. Аймар. Ахаа би танаас гуйж байна. Та миний аав болооч. Ахаа би танаас гуйя та намайг өргөөд авчээч. Би зөвшөөрч байна. Би ч гэсэн зөвшөөрч байна. Би ч гэсэн зөвшөөр. Халуун захиалцсан. Халуун ам бүлээрээ. Аа ойлгож байна, ойлгож гоё вэ. Ресторан захиалцсан байгаа. Өнөөдөр хэдүүлээ сайхан баярлалаа. Та нарын бүгдийг хоолнд урьж байна. Өнөөдөр сайхан баярлалаа. Баярын өдөр. Хэзээ ч мартагдашгүй төрсөн өдөр минь. За ингээд Маша баавгай мөнхөө гурав диско тоглолээ дээ. Энэ айлд хүргээ орчуулч өгнө. Хотлоо. За явцгаах уу? Үгүй ээ ахаа. 50-ын тор байна уу? Яах гэж байгаа юм? Хоол авч явах гэсэн. Энд зөндөө юм шүү дээ зүгээр идэлтий. Гэрлүүгээ авч явах гэж байхгүй юу? Чадаагүй юм уу? Чадаагүй. Сэтгэл чаддаггүй. Та ийм гоё айлд ирж үзсэн. Үгүй. Ийм гоё төрсөн өдөр өргөж юу? Үгүй. Ийм гоё бүжиг танс юу? Үгүй. Өлсөж гин үү? Тий. За болоо штэ. За ингэнэ. Ангийнхныгаа цуглуулад тэр ресторанд нь бутавна хэдүүлээ заа юу. Тэгье.